Сайн мэцэн та бүхэн баярлалаа гэж үзэж байна. За өнөөдөр энэ хөө бичлэгээр бид нэр маш чухал зүйл талаар ярилцах болно. Энэ юу гэхээр гэрэл бас өдр. За гэрэл гэдэг нь ерөөдөө амьдрын гэрлийн их усрөөс гарч буй цахилгаан сорон зүнд өлгөн нэхэлдэг. За мөн гэрэл маань шулуун замаар тархах ба за хэрв ямар нэгэн байдлаар замд нь саад учрах юм бол за сүдэр үсдэг. За бид нэг мэдэж байгаа. За бусад бүх шинжлэх ухааны тодорхойлолтуудыг химнээд ерөөхдөө төвчлээд хэлэх юм бол гэрэл маань бидний бүх зүйлийг харах шалтгаан маань болж байдаг. За хамгийн энгийн жишээ буюу өндгөн дээр жишээ авч үзье. За үүний тулд би хамгийн ойрын дэлгүүрээс хамгийн хөөрхөн өндгийг сонгож аваад энэ хичээлдээ бэлтгэсэн байгаа. За тэгэхээр бид нэг талдаа гэрлийн болон сүудрийн бүстэй. За гэрэл болон сүудрийн бүсийн хооронд болохоор үндсэн сүудэр гарч ирдэг байгаа. За хэдүүлээ сүудрийн бүсийн талаар эхлээд ярьцгаая. Сүудэр ерөөхдөө хоёр хуваат. За эхнийх нь болохоор тухайн объектын яг нөгөө гадаргуу дээр өөрийнх нь гадаргуу дээр байгаа сүудрийг өөрийн сүудэр гэж хэлдэг байгаа. За сүудрийн бүсийг харах юм бол нэг талтаа тод, нөгөө талтаа ариг бүтэхэн байгаа гэж үлдэж болно. За энэ юутай холбоотой вэ гэхээр ерөөсөө хөрөглөн буй орчинтой холбоотой. Хөрөглөн буй орчин, за мөн ойрын орчмын объектууд ямар нэгэн байдлаар гэрэл ойлгож удаа тусгаж байгаа бас ерөөхдөө маш их хамаардаг байгаа. Тийм ч болохоор энэ хэсэг нь одоо хэдий сүудрийн бүсэд байдаг ч гэсэн сүудэр гэж хэлдэг үү, ойсон гэж гэрэл гэж хэлдэг байгаа. За одоо та нар одоо энэ хоёр жишээг хооронд нь харьцуулаад харж байна уу. За баруун гартлт баранцаас татсан. Тэгээд ойсон гэрэл нь арай багассан байгаа гэж хэлж байна. За тэгээд зүүн гартлт ангийн одоо компанд удаа цагаан байгаа үед ойсон гэрэл нь бас нэлээ байгаа гэж хэлж байна. Дараагийн сүүдрийн төрөл гэх юм бол одоо цааш нэг гадаргуу дээр унасан. Тэгэхээр гадаргуу дээр туссан сүүдэр буюу унасан сүүдэр. За унасан сүүдэр нь тухайн бит одоо тухайн зүйл ямар шоу хэмжээтэй байхаас хамаарат, өөрөө хэлбэртэй байхаас хамаарат янз бүрийн одоо хэлбэр дүрстэй гэж болно. Жишээ нь одоо хүний унасан сүүдэр гэхдээ одоо хүний дүрстэй. За бид нар ерөөхдөө сүүдэр гэж ярихад их хэвчлэн унасан сүүдэр хатлаар дотроо яг автоматар боддог байгаа. Тэгээд та нар энэ өндгөний сүүдрийг харах юм бол за өндгөнөөс холдох тусам ерөөхдөө бүтгэн болсон байгааг харж байна. Энд ихтэй заавал юм багсдаг гэсэн үг шилдэ. Энд бас буцаад нөгөө орчны ойсон гэрэл маань их нөлөөлж өгдөг. За тэгэхээр гэрэл рүүгээ орцгоё. За гэрэл дээр одоо хамгийн түрүүнд ярих хэрэгтэй юм нь одоо энэ. За өндгөн дээр гарч байгаа жижигхэн цахан цэг байгааз. За энийг юм гэлан. За гэлан нь одоо яаж харагддаг вэ гэхээр одоо за бидний зүгээс буюу ажиглагчийн зүгээс эсрэгтэлтэй нөгөө мэдээж одоо гэрлийн их ус өвж таарна. Одоо би энэ жишээн дээр нарыг авсан юм л та. За нар одоо тухайн бит дээрээ тусгалаа одоо ойлгож харж байгаа байдал нь одоо энэ бидний яриад байгаа гэлан баггүй. За яг үнэндээ болохоор үндсэн гэрэл маань буюу төв гэрэл маань гэланаас жоохон цаана байрладаг. Тэгээд төв гэрлээс холдох тусам мэдээж сүудэртэй баран болж ихтэн. За мэдээж урд тусам тэгээд илүү тод болж ирдэг. Тийм зарчимтай байгаа. За тэгээд бас сүудэр болон гэрэл хоёрын хооронд одоо хагас сүудэр гэдэг үүсдэг байгаа. Хагас сүудэр за мэдээж гэрэл сүудэр гэдэг нэг хоёр талт гарсан шүү дээ бид нар тээр ойсон гэрэл байсан. За тэгээд ерөөхдөө үндсэн гэрэл одоо төв гэрэл одоо юу гэдэг юм. За гэрэл маань байсан тийм учраас хоёр хагас сүудэр үүснэ. За тэгээд эднэрийг мэдтсэн байхад ерөөхдөө гэрэл сүудрийн талаар ерөөхдөө ойлголттой болчихно гэж ойлгож байна. Тэгээд энэ хүрээд дуусгацгаая. За
энэхүү хичээл мэн та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол subscribe, like дарна үз. Тэгээд дараа дахин уулзцагаая. Түр баяртай.